За энэ дээр нэг ийм заалт байгаа тахна. Зөвшөөрлийн тухай хууль батлагдсан тохиолдолд зөвшөөрлийн тухай хууль нэмэлт оруулах тухай үйлийн төслийг боловсруулж байнгын ороо нэгдсэн уралдаан нар хилцүүлэх гээд зүйл заалт яваадах юм. Тэгээ одоо бид нар зөвшөөрлийн хуулийг бол сая 7 өдрийн өмнө 2-7 өдрийн өмнө эцэслэн батлсан. Зөвшөөрлийн хууль 2023 он 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх гэсэн одоо яг хууль тогтоомжийн хууль, Монгол Улсын их хурлын тухай хууль заасны дагуу одоо эцсийн найруулга, хуулийг ёсчлох, за эрхлэгчийн хоригийн хугацаа, за тэгээ төрийн мэдээлэл тавигдах хүртэл процесс ажиллагаа дуусаагүй байгаа хэрэг. Гэтэл энэ ажиллагаа дуусаагүй хад зөвшөөрлийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тэг би нэгдүгээр асуулт болохоор энэ тамгын газраас асуумаар байгаа маа. Энэ дэгийн хууль, улсын гурлын тухай хууль, хууль тогтоомжийн хуулийн дагуу ийм процесс юу явагч болох юм уу? Нэмэлт өөрчлөлт оруулж болох юм уу? Ерхийг шорог тавьчихвал яах вэ? Энтэй холбоотойгоор би тамгын газраас нэгдүгээр асуулт асуумаар байна. Ажлын хэсгээс нэг асуулт асуухсан юм аа. Энэ нэмэлт оруулна гэдэг чи одоо юу гэсэн юм? Одоо энэ дахиад зөвшөөр нэмэх гэдэг байна л гэж ойлгохтой байгаа байхгүй. Бид нар чи одоо жил гаруй одоо энэ эрх бүхий байгууллагуудтай 5 удаа бичлэг уулзсан. 5 удаа бичгээр санал авч байгаа. Танай ажлын хэсгээс нэг ч удаа манахт уулзаагүй. Энд ч одоо чон борооноор юм уу одоо ямар учиртай юм? Одоо энэ зөвшөөрлө чи бид нар бол үндэсний аюулгүй байдал, хүний эрүүл мэнд одоо эрсдэлтэй үйл ажиллагаанууд л зөвл олгоё гэдэг л асуулт явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ч хуулийн уулгаал гэж харна шүү дээ. Тэг юм л биш үнэ. Энэ ч хууль одоо батлагдаа одоо 7 хоног байхад ингээд нэмэлт өөрчлөлт оруулна гэж яг юу гэсэн юм бэ? Тэг одоо энэ бид нар чи 11 сарын 5-ны өдөр хүртэл улсын хурлаас тогтоол гаргасан байгаа шүү дээ. Засгийн газраас одоо энэ зөвшөөрлийн хуультай нийцүүлж одоо юм удаа оруулж ирэх чээ гэдэг. Оруулж ирнэ гэдэг маань зөвшөөрлийн тоо нэмгчээ гэвэл тэр нэр хилцүүлгүй тийм. Эрслийн үнэлгээ хийн. Гэт айгүй олон шат амжилттай байхгүй юу? Тэгээ тэр бүх шат амжилгаа нь алгасаал зөвхөн энэ ч нэг шигтгчж байгаа байхгүй. Зөвшөөрлийн үйл батлагдсан тохиолдолд нэмэлт оруулах тухайг хуулийн төсөлд босолж байнгын ороо нэгсэн ч хуралдаан нар хилцүүлнэ гэдэг. Ингэж болох юм уу? За хариултаа очиад дараа нь тодруулъя. За 46-аар хариулъя. Энд батал. Хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн өрөөндөл хуулийг босруулдаг шүү дээ. Ийм заалт яагаад орж байгаа? Ажлын хэсэг эхлээ таван газраас суусан л да. За ажиллаа. За гүшүүний асуултанд хариулъя. Зөвшөөрлийн тухай хууль бол батлагдаад одоо эсвэлдээд явж байгаа. Тэгэхээр бид бол тамгын газар энэ хуулиуд бүгдээрээ зэрэг яг нэг шатны нэг зэрэг нэг хугацаанд хэлцэгдсэн. Одоо үйлдвэр технологийн паркын хууль бол 6 сарын 15-ны өдөр хэлцэгдээд одоо анхны хэлцүүлэг нь явчихсан учраас энэ давхцал явж байгаа. Тэгэхээр хоорондын уялдааг бол хангаад эцсийн хэлцүүлэг эцэлэн батлах шат бүх шатууд бол нийтлэн хангаад гарганаа. Ийм зарчмын зүрхтэй саналын тамил гэж байхгүй л дээ. Наач хуульд идэчих юм. За байнгаар тэмүүл ганц зэргийн тэмүүл гэж шаарлаа. За. Одоо батлагдсан зөвшөөрлийн тухай хуулийн тусгай зөвшөөрлийн жагсаалтад уулуурхаан хөндлөлтүүдийн чиглэлээр парк байгуулах эрхийг бол засгийн газарт өгсөн. Засгийн газарт өгсөн. А гэхдээ хөдөө аж ахуй хөнгүүлдвэрийн салбарын парк байгуулах асуудал бол орхигдсан байгаа шүү. Орхигдсан байгаа. Тэгэхээр бид нар энэ бол энийг нэмэх цаашгүй шаардлага байгаа. Одоо явж байгаа эрхлэх асуудлын хүрээгээр энэ үйлдвэр технологийн паркийн асуудал маань бол хоёр ямар хэвчээд байгаа. Хоёр ямар хэвчээд байгаа асуудал. Тэгэхээр бид нар бол нэг талдаа зөвшөөрлийн хуулийн салбар заахгүй засгийн газар олгох зөвшөөрөл гэж ихсаагаад мэдсэн бол бид нар бол цааштай нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагагүй байгаа. Засгийн газар дээр. А тэгэхээр ер нь манай хуулиар бол наривчл зөвхөцүүлэх бол боломжгүй бол байгаа. Тэгээ бид нар тодорхой үүссэн зөрчлүүдийн асуудлуудыг эцсийн найруулгын байдал дээр өөрчлөлт яваад одоо засах бол боломжтой гэж хараад байгаа. Тэгвэл хууль зүйн техникийн хувьд батлаг тэгсэн тохиолдолд гэдэг хууль зарчмын зөрүүтэй санал байна гэж байх болохгүй шүү дээ. Батлагдсан тохиолдолд гэсэн тийм цог явснаа хөө одоо орж ирж байгаа. За хасуурын гавь хөшөөнд тодруулъя.
сая батлагдсан зөвшөөрлийн хууль руу засгийн газарт гээд байгаа. Та хуулийн юуг нь үзэх ёстой? Энэ чинь 2 хоногийн өмнө батлагдсан хууль. Та нар юусе нийцүүлэх гэж оролдоагүй байхгүй. Тэгээ энэ зөвшөөрлийн тоо нэмэгдэх болгонд хүн суртал нэмэгддэг. Бид нар жил гаруй энэ чинь эрслийн судалгааг нээж байгаа, зөвшөөрлийн харилцаагийн судалж байгаа. Тэгээ та энэ одоо ирэх үг энэ ажлын дэд хэсгийн гишүүд тэр хуралд суусан юм уу суугаа? Би бол 5 удаа уулзсан, бүр бичлээ уулзсан. Тэгээ засгийн газарт гээд ирэх нь үтсэн байхад одоо тэрийг ингээд задлна гэдээ орж ирж байгаа байхгүй юу? Энд чи одоо юусе яг ямар сэжүүр өгч байгааг одоо бүх салбарууд ингээд зөвшөөрлөө задлаа задлаа л ороод ирнэ. А энэ чи ингээд тэр яамд ингээд энэ хэсгэн салгаж үгий. Хөнгөнийг нь энэ хөтөө ажихгүй яамд. Хүн дэжүүл тэр нь уулуурхаа яамд. Ингээд эн чин бүх зөвшөөрөл ингээд задлаа л явчихна. Өмнөх 2001 оны ажихуй нэгжийн тусгай зөвшөөрлийн хуулийг бол анх бол 200 гүншүүлтэд батлагдсан шүү дээ. Тэгээс салбарын хуулиараа бүгдийг задлаа задлаа явцсан. Зөвшөөрлийн хууль зөвшөөрлийг зад. За сандгийн баймцагт шүү. Тэр ажлын хэсэг зөвшөөрлийн хууль ажлын хэсгийн ахлагч аражилсан манай ган гүшүүн хэлж байгаас зарчим бодлого өгч өгөө. А ганцхан одоо энэ хууль маань ингээд батлагдаад явчих юм бол зөвшөөрлийн хуулинд өөрчлөлт оруулахгүй явчих юм бол хөнгөн үйлдвэр, хөдөө аж ахуй, мал аж ахуй, газар тариалан одоо хөнгөн үйлдвэрийн салбар те саяны одоо бид нэр гарь шир ноос нолороо боловсруулах, малын гаралтай түүхэтэй боловсруулах одоо энэ чиглэлийн хөнгөн үйлдвэрийн салбарт маань энэ үйлдвэр технологийн паркууд байгуулагдаж үйлдвэрлэл үйлчлэгээ явуулах, нэмэг өртөг бий болох, ажлын байр бий болох энэ төрлийн бодлого хэрэгж бололцоо боломж байгуулчих гээд байгаа юм л та. А тэгэхээр энэ дээр бид нар уулнаас тохоо үедээс ярих хэрэгтэй байсан баг. Ерөнхийд нь одоо юу гэдэг үйлдвэр технологийн паркийн үйл ажиллагаа явуулах тусгай зөвшөөрлийг засгийн газраас олгоно гэдээ оролцсон болвол хөнгөн үйлдвэрийн асуудлыг парк байгуулах асуудлыг хөнгөн үйлдвэрийн асуудлыг хэлсэн засгийн газрын гишүү хариуцахаар уулуурхаа хүнд үйлдвэрийн асуудлыг уулуурхаа хүнд үйлдвэрийн одоо засгийн газрын гишүү хариуцахаар ийм тэгтэн зөвшөөрлийн хуулийн субъект юм уу? За Батмрын хөөргш.